Сагийн хүрдийн баатруудаан алдар шуулах ёслолын ажиллагаа үргэлжилж байна. Улиран одож байгаа гахаа жилд нийгэмд үлгэр жишээ болсон олон сайхан хүмүүсүүд цагийн хүрд мэдээллийн хөтөлбөрийн баатруудаар тодорсоор байна. Манай дараагийн номинац бол Инэрэнгүй үйлстэн гэдэг эрхэм сайхан номинац байгаа юм. Ойр орчноо өвчтөө зовлонтой хүмүүсийг Инэрхүйн асархуйн сайхан сэтгэлээр инэрч хайрлаж чадсан хүндтэй хүмүүсүүд үй үйийн энэ хүндтэй шагналуудын эзэн болж байсан сайхан уламжлалтай. Энэ удаа бид улсын 1-р төвэмлэгийн эрхтэн шилжүүлэн суулгах багийн ахлагч Монгол улсын хүний гавья тэмч доктор профессор Сэргэлэнд энэ хүндтэй шагналаан гардуулахад бэлэн болсон юм аа. За ингээд илүү үг олныг нуршихыг төр азнаад та бүгдийг дэлгэцэнд анхаарлаа хандуулж бяцхан сурвалжлах үцхийг урьж байна. Улсын 1-р төвэмлэгийн эрхтэн шилжүүлэн суулгах төвийн хамт олон 2019 онд нийт 26 хүнд энэ төрлийн мэс заслыг амжилттай хийжээ. Алтан галтай эмчний чинь та Монгол байш шүү, хийж чаддаг юм байш шүү. 89 дахь мэс гэхэд 86 амьд донороос гэхэд 86 донор маань болвол одоо бол ямар нэгэн цөөр байхгүй. Одоо хэвэн сайхан амьдарч байгаа. Өндөр өртөгтэй мэс заслыг манай эмчнэр хийдэг болсноор өнөөдөр 89 хүнийг эрүүл сарвал болгож энэ төрлийн мэс заслын өртөгт зарцуулах хөрөнгийг эх орондоо үлдээж чаджээ. Монгол дэлгэр шилжүүлэн суулгах эмчилгээг хийхэд 2016 онд тогтоосон үнээр бол 115 сая төгрөг гэж тогтоосон байдаг. Тэгээд тэр үед бол 65 сая төгрөгийн улсын төсвөөс за тэгээд 20 гаруй сая төгрөгийн өндөр өртөгтэй мэс заслын одоо тийм багаж тоног төхөөрөмж дүгдэг тийм даатгал байдаг. Тэр даатгалаас орж ирдэг. Ингээд үндсэндээ бол хүн өөрөө 25% төлдөг. Энэ нь бол нийлээд нэг 10 хүрэхгүй сая төгрөг л тухайн хувь хүнээсээ гардаг. Түүний хийж бүтээсэн гавья хүч хөдөлмөрийг олон улсын хэмжээнд үнэлсэн. 2017 онд Сэргэлэн эмч дэлхийн шилдэг 5 мэс заслын нэгээр шалгарсан юм. Тийм ээ, хэдхэн жилийн өмнө манай улсад хийгдэх боломжгүй байсан өндөр өртөгтэй мэс заслыг манай эх оронд өөрийн эмчнэр маань хийдэг болсноор олон айл өрх аз жаргалтай сайн сайхан амьдарч байгаа юм. Тийм учраас бид Сэргэлэн эмчээр бахархахгүй байхын аргагүй. Өнөөдөр цагийн хүрдийн баатруудын Инэрэнгүй үйлснэр шалгарч энэ цом бусад чагналыг гардан авч байгаа эрхэм хүнээ та бүгдийн өмнө гүн хүндэтгэлтэй өрийа. За ингээд Монгол улсын хүний гавья тэмч доктор профессор Сэргэлэн таныг эрхэм хүндэтгэлийн тайзнаа морилон гарч ирхийг үрийа. За энэ эрхэмд хүндэтгэлтэй шагналыг гаргадуулж өгөхөөр Монголын бурхан шашинтны төв гандан дэгчинлэн хийдийн тэргүүн их амблам Тэмбэрлийн шойж амцгай мөн хүндэтгэлээр өргөдөж байна. Давагдшгүй их хүчин зүйлүүд хүний амьдрал тохиолддог. Тэр нь өвчин зовлон. Энэ эмч байхгүй бол энэ сайхан одоо мэрэгжлийг эзэмсэн хүн Монголд байхгүй бол тэгээд одоо бурхны орондоо залардаг л үүдэн дээрээ баргалж орчоод байгаа тэдгээр хүмүүсүүдийг амьлуулж өр хөөгтөд нь хань нөхөрд нь гэргийд нь аав ээжид нь буцааж авчирч өгдөг ийм сайхан ач бол одоо манай эмчэд байгаа юм. Олон сайхан монголчуудаа энэ давагдшгүй зүйлийг давж гардаг энэ ажлаа олон жил хийж өрөвтэйлтэй байгаараа гэж ингэж өрөөж байна. За ингэж. За баярлалаа. За энэ өдөр энэ сайхан хүндтэй шагналыг би бас энэ сайхан хүндтэй амбламаасаа авцгаад маш их баяртай байна. Ингээд Монголын үндэсний олон нийтийн телевизийн цагийн хүрдийн энэ одоо сайхан цол хэрэгм авч байгаа явдал бол манай багийн хамт олон элийн шилжүүлэн суулгах одоо мэс заслыг хийдэг тэрний одоо энэ мэс заслыг хийхин төлөө өдөр шөнөгүй нойр хоолоо мөртөө явдаг
хамт олны маань шагнаж байгаа шагнал гэж би одоо ойлгож байгаа. Тэгээ хамт олонтой бол маш их баярлалаа. Монголчууд минь эрүүл их урт настай байгаасай гэж хүсэж өрөөё. За гэлээлээ. Сэргэлийн эмчтэй их баярлалаа. Хамтандаа их баярлалаа. Алив сонсон үйлсэн сэтгэлчлэн сайхан бүтэж байхын үлзий тэмдэглэлт өрөөд билэгдэж байна. Танд баярлалаа. За мөн бас шагналыг гардуулж өгсөн эрхэм хүмүүн чойж амц хамтдаа сайн сайхныг хүсэн өрөөж энэ талархлаа илэрхийлж байна. За цагийн үрдийн баатар Инэрэнгүй үлснэр тодорсон анагаахын шинжлэх ухааны доктор профессор Монгол улсын хүний гавьяат эмч Сэргэлэн эмчтэйгээ уулзж байна. Танд баяр хүргье. Баярлалаа. Тэгэхээр элэг шилжүүлэн суулгах мэс заслын багийг та ахалдаг. Энэ мэс засал бол одоо их өртөгтэй хүнд мэс засал манад 2011 оноос хойш хийгдээд бидний авсан сурвалжилгаар одоо сар гаргангийн өмнө 89 хүнд шилжүүлэн хийсэн бол өнөөдрийн байдлаар 95 хүндээ хийчихэд байна гэсэн сайхан мэдээг дөнгөж сая эмчээсээ сонслоо. Энэ хэцүү том ажлын ард анх яаж гарч байв? 2007 онд анх эхэлж байхад бид нар одоо суралцсан хүн болвол байгаагүй. Тэгээ 2007 оноос эхлээл одоо сургалтуудаа эхлээд тэгээл одоо бүхэл хөрс нөхцөл бололцоо адгилжил эмчилгээний заавраа боловсруулахаас өсвүүлээл Монгол хүн төхөрсөн эм тангаа сонгохоос өсвүүлээл ингээд бүх үйл ажиллагаа явагцсаар хагаад өнөөдрийн өдөр 94 хүн дэлгэ шилжүүлэн суулгачаад одоо бол үнэхээр нутагшуул чадлаа л гэж одоо бодож байна да. Сайхан баяртай мэдээ бас сонслоо. Сэргэлийн эмч маань өчигдөрхөн энтхгийн Мумбайд болсон дэлхийн эрүүл мэндийн шилдэг 100 манлайлагчийн нэгнэр бас сэргэлийн эмч маань бас тодорсон юм байна. Үзэгчдийнхээ өмнөөс баяр хүргье. Аян замынхаас өмнөөс очлаач. Ер нь бол дэлхийн эрүүл мэндийн салбарын шилдэг манлайлагчдын манлайлагч тэгээд амьдрал бэлэглэгчдийн холбоо гэж нэм одоо их том холбоо байдгийн байна. Тэгээд энэ шагнал болохоор зөвхөн эмчнэр биш одоо бүр бүхэл одоо салбарыг нь хамарсан ийм олон одоо манлайлагчдыг шалгаруулад нийтдээ 101 манлайлагч шалгаруулдаг юм байна. Тэгээд эрүүл мэндийн тусламж үйлчилгээнийхэн салбарын манлайлагчаар шалгарсан. Тэгээд энд бол одоо мэс заслын хүн бол нэг одоо миний биел гэсэн тийм. Их сайхан шагнал байна лээ. Та чинь бас Монголдоо бас энэ чиглэлийн төвийг анхудаа санаачлан байгуулж байсан төвхтэн шүү дээ. Тийм. Дэлхийн эрүүл мэндийн ер нь бол бид нар 2005 оноос Дэлхийн эрүүл мэндийн байгууллагатай хамтран мэс заслын яралтай тусламжийн одоо төсөл хэрэгжүүлж эхлээд тэр маань 2009 онд Дэлхийн загвар төсөл болоод 13 онд Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас мэс заслын яралтай тусламжийн албан ёсны төв гэж Монголд царин ганц байдаг одоо төвийг нь байгуулсан. Тэгээ одоо болтол үйл ажиллагаагаа сайн явуулж байгаа. Элэг шилжүүлэн суулгах мэс заслыг хийх энэ танай багийнхан нойр булчирхай шилжүүлэн суулгах ийм хүнд хэцүү мэс заслыг хийхээр бэлтгэл ажилдаа ороод байгаа гэсэн энэ ажил чинь хэр амжилттай? Монгол улсад бүр шилжүүлэн суулгах, элэг шилжүүлэн суулгах, ясны чүмг шилжүүлэн суулгах гэд энэ нарийн технологиуд одоо нутагшсан учраас энэ ажил бас энэ 2020 онд бид эхлээд хич чадна махал гэсэн тийм зорилго тавиад явж байгаа. Бас нэрэ дэлг шилжүүлэн суулгасан гэсэн баха. Нэг нас 3 сартаа хүүхдэд хамгийн баг нь тэгээд хамгийн том нь 7 настай хүүхдэд дэлг шилжүүлэн суулгасан. Доонрууд маань мөн бас эсэмэнд сайн сайхан амьдарч байгаа шүү дээ. Амьд доонроос дэлг шилжүүлэн суулгасан амжилтаараа бид нар Солонгос, Турк хоёрын дараа 18 оны мэдээгээр 3-т дэлхийд 3-р байранд орж яваа. За амьдрах чадвараараа бол одоо бас 92-оос дээш хувьтай явж байгаа болохоор бидний хийсэн ажил бол бас үр дүн сайтай явна гэж дэлхийн эвлүүлэгчдийг үнэлж байгаа. Үүнээс илүү сайхан амжилт гэж юу ах вэ? Манай анагаахын салбар бол одоо ялт ч хүү дэлхийтэйгээ хөл нийлүүлэн алхаж байна. Ингээд элэг шилжүүлэн суулгах мэс заслын багийнтай хамт олонд мөн танд илүү олон сайн сайхан үйлийг бүтээж аз жаргалаар дүүрэн байхын үлзийтэй эрхлэлийг өргөн твшүүлье. За баярлалаа. Энэ одоо Инэрэнгүй үйлстэн болж шалгарсандаа маш их баяртай байна. Энэ бол одоо элэг шилжүүлэн суулгах багийн минь хамт олонник шагнаж байгаа шагнал. За тэгээд бүх монголчууд минь эрүүл их урт настай сайн сайхан байгаасай гэж хүсэн өрөөё. За тэр эрүүл батарч болтгоо. За баярлалаа.